2015 оны зун. За ингээд ямар ч исэн Харвардын бизнесийн сургуулиа амжилттай төгсчт юм байна. Бизнесийн удирдлагын магистр цолооч авчлаа. Өнөөх мөрөөдөд исэн хөрөнгө оруулалтын банкны ажлын саналаач авчлаа. Bank of America хөрөнгө оруулалтын банкны Нью-Йоркийн салбарт ажиллах ажлын саналыг зөвшөөрсний бонус гэд $50,000 шууд гар хүлээж аваад картаа барьж үзэх тэр үе. Тэр мэдрэмж. За ингээд удалгүй өнөөх алдарт Нью-Йорк хот руу ажилдаа орохоор нүүж очлоо. Асар том боломж. А гэхдээ асар том хариуцлага. Ямар ч үс ингээд ажилдаа бүхнийг зориулахар шийдлээ. Ажилдаа ойр байхын тулд цаг алдахгүй тулд үнтэй ч хамаагүй Манхэттены Hell's Kitchen ажилласаа 10 минутын алхах зайтай газар байранд ч орлоо. Үнэхээр л Wall Street гэж тэр 24 цаг тасралтгүй эргэлдэх хурдмит. Хонгийн 3 цагийн ойртоо тасралтгүй 7 хоног ажиллаж үзлээ. 24 цагийн дотор. А 7 хоногийн дотор. 1 жилийн дотор цаашлаад. Ямар их зүйл хүн сурч болдгийг. Ямар их ажил амжуулж гүйцэтгэж болдгийг сэтгэл зүрхээр би бах модоор уураг тархиараа бас мэдэрлээ. Сурлаа. А бас хувьслаа. Ажил ажил гэж явсаар нэг мэтгэд нэг жил өнгөрсөн байлаа. Харамсалтай нь Америкт цаашаа ажиллах ажлын виз маань суглаагаар аз таарч гараагүй. Тийм учраас Bank of America-гийн бусад салбар руу нүүх шаардлагатай болсон. Гэхдээ энэхүү завшааныг бас ашиглаад Австралийн Сидней хотын банкныхаа салбар руу нүүх шийдлээ. Австралиг бас сонгосон минь учиртай. Уулуурхан салбарыг тултлан хөгжүүлж чадаад эдийн засгаа дэлхийн шилдэг эдийн засаг нэг болтол хөгжүүлж чадсан Австралийн түүх сонирхолтой. Тэр их туршлагаас хэрхэн түгжсэн тэр түүхийг нь мэдхийг хүссэн. За ингэж хөрөнгө оруулалтын банкны чиглэлээр ажилласаар 3 гаруй жил ч өнгөрч тэр хоорондоо ягт ч юм асар олон асуултууд намайг унтуулахгүй бас миний толгойд эргэлддэг байсан. Ялангуяа сүүлийн нэг жил би яг зөв ажиллаа сонгосон уу? Би ирээдүгөө ер нь яаж харж байгаа юм бэ? Австрали, Америк гээд Нью-Йорк, Сидней гээд дэлхийн томоохон хотуудад өндөр мэрэгчлэлтэн болоод экспат болоод томоохон цалин ажиллаж авч амьдарч байгаа боловч энэ маань эргээд надад утга учиртай байж чадчих байгаа юм болов. Би ер нь ирээдүгөө ер нь яаж харж байгаа? Хаана яг ямар ажил, яг юу хийх юм бол надад эргээд тэр нь утга учиртай байж чадах юм болов. Тэгэхээр энэ олон асуултууд хариу нэхэн нэг жил гаруй намайг миний толгоогоос гараагүй. 2017 оны зун би одоо хүртэл айгүй сайн санддаг. Манай хоёр найз Дэги Тэгшээ хоёр маань Японы Токиод бас томоохон корпорациудад тэнд ажилладаг байсан. Олон жил бас ажилласан. Тэр хоёр маань подкаст хий, ном уншия гэд эхний 3 дугаараа хийчээд над руу анхны шүүмжлэгч болооч гэд явуулж исэн байдаг. Тэр 3 дугаарыг нь би сонсчоод тэр байгууллаа зад шүүмжилсэн имейл өчсөн байтий. Тэрнээсээ тэгээд хүч хавсарч ороод бид гурав аналог подкастыг анх үүсгэжсэн түүхтэй. Нэгэнтээ энэ аналог подкастын талбарыг ашиглаад
надад тэр хэцүү хол орогдоод байгаа асуултын хариултаа би номноос айх гад жагсаалт гаргацсан тэрийг уншиж амжаагүй л явсан. Тэгэхээр энэ боломжийг ашиглаад энэ аналог подкастыг ашиглаад өнөөх жагсаалтанд байгаа номнуудаа уншиж тэр хариулт авах боломж юм биш үү? А гэхдээ уйтартаа ном ирдэг подкастыг залуучууд маань сонсох болов. Орчин үеийн залуучууд чинь Facebook, Instagram гаргацсан дээрээ а хөгжим дуусансаад бүтэн цагийн турш уйтартаа ном ирж байгаа подкастыг хүн тоож сонсох юм болоо та. Энэ асуулт бол бид гуравт анханасаа гурвалд нь байсан. А гэхдээ гуруулаа сэтгэл шулуудан ямар ч хэлсэн аналог подкастаа тасралтгүй хийхээр шийдсэн. Нэг цагийн дотор хурангуулан их хил дээр дэлхийн сор болсон бүтээлүүдийг монгол залуучуудаа яагаад хүргэж болохгүй гэж. А хажуугаар нь бас магадгүй би тэр хариултаа олж авах том боломж ч юм шиг. За тэгээд унших тусам хонглын үзүүрт ассан гэрэл улам тодорч байгаа ч юм шиг. Би одоо хүртэл айгүй сайн сандгийн 22 ном уншсны дараа 23-р дугаар ирсэн. Манай сургуулийн Clay Christensen гэдэг магадгүй хамгийн алдартай профессорын How will you measure your life? Та амьдралынхаа амьдралаа хэрхэн үнэлэн дүгнэх вэ гэдэг гайхалтай бүтээл байж таарсан. Энэ номыг бид гуруулаа уншсны дараа өнөөх хэцүү хол асуулт маань сэтгэл зүрхэнд минь ойрхон миний хажууд байсныг ухаарсан. Үнэхээр л тэр хайгаад байсан асуултууд маань аав ээжээсээ, найз нөхдөөсөө хайгаад байсан асуулт маань бүгдээрээ миний дотор ойрхон байжсан. Харин ном уншсанараа тэр асуултуудаа би тэр асуултынхаа хариултад хүрэх жимийг олж авсан. За юуны түрүүнд би их орондоо буцах ёстой юм бэ? Энэ том шийдвэрийг гаргасны дараа өнөө зүрхэлж амжаагүй томоохон шийдвэрүүд маань нар араасаа хөврөөд амархан гарцсан. За ямар ч хэлсэн би их орондоо ижийн явдаа буцахын тулд одоо хийж байгаа ажлаасаа гарах юм байна. А тэгээ мөрөөдөд оч хийж чадаагүй амжаагүй байсан дэлхийгээр аялах аяллаа бас давхар хийх ёстой юм байна. Дэлхийгээр нэг тархсан бас найзуудаа энэ завшааныг ашиглаад хүрх ёстой юм байна. А тэгээд эцэст төгсгөлд нь мэдээж их орондоо буцаж ирэх ёстой юм гэдгийг ойлгосон. За тэгээд томоохон шийдвэрээ гаргасны дараа ажлаасаа ч гарлаа. А хамаг юмаа Монгол руу далаан онгоцоор явуулчаад ганцхан үргэвчтэйгээ үлдсэн. За тэгээд дэлхийгээр аялах аяллаа эхэллээ. Нийтдээ Өмнөд Америкийг хөндлөн голд Европ Азийн 16 орноор тасралтгүй 6 сар үргэвчтэй аялал хийсэн байдаг. Тэгэхээр энэ маань үнэн дээр миний хувьд өөрийгөө нээх өөрөөсөө суралцах том аялал байсан. Тэгэхээр та бүхэн гайхаж байх. Энэ Нагил ном уншсаар подкаст хийж байгаа та ажилласаа гараад тэнэ өвчүү те. Ганцаараа ингэж байгаа юм шиг. А яг үүндээ бид дээгэд тгшээ бид гуруулаа байсан. Нөгөө хоёр маань бас Японы Токиод томоохон корпорацид ажиллаж байсан ажилласаа бас гараад дээгээ маань удалгүй Монголдоо ирээд тгшээ маань бас дэлхийгээр тойроод аялаа явуулдаг гэсэн. Тэгэхээр энэ гурвын амьдралд ингээд энэ өөрчлөлт авчирчихв. Та бүхэн бас гайхаж байгаа. Тэр энийг ойлгохын тулд магадгүй аналог подкаст өнөөдөр хаана яваг бид хүн харах ёстой. Тэр яг өнөөдрийн байдлаар 58 дугаараар 55 дэлхийн сор болсон олон сайн уншигчдыг байлдан дагуулж олон сайн хүмүүсийн амьдралыг өөрчилж чадсан тэр сор болсон баримтат бүтээлүүдийг бид нар монгол залуучуудаа хүргэсэн байдаг. Тэр 58 дугаараар 3 сая Монголтай газар 3 сая хүнтэй Монголд 2 сая давсан илүү хандалт авсан байдаг. Энэгээр Монголын хамгийн олон сонсогчтой подкаст ордог
Тэгэхээр энэ хүү подкастыг Улаанбаатарт, Баян-Онгорт, Ховдод сонсоод байна уу? Гэтэл яг статистикийг харах юм бол энэ подкастыг дэлхийгээр тарсан монголчууд маань сонсдог юм байна. Stitcher-ийн шилдэг подкастын боловсролын топ-ийн 100 жигсаалтанд шилдэг 100 подкастын жигсаалтанд хамгийн сүүлийн байдлаар 47 оногт бид нэр 24-т жагссан байдаг юм байна. А бүр цаашлуулаад Америкийн iTunes дээр Японд, Солонгост, Австральд монголчуудын маань тархсан тэр улсуудад орон болгонд нь дэлхийн одоо тухайн орны 100 шилдэг подкастын 100 подкастын дотор бүгдээрээ жагссан бас байдаг юм байна. Тэр энэ маань яг юу гэсэн үг вэ? Өнөөх Instagram, Facebook дээр хамаг цага өнгөрөдөг гэж бид бүхэн боддог гэсэн монгол залуучууд маань уйтгартаа ном ирдэг подкастыг дэлхийд жагссан сонсцсон байдаг юм байна. Тэгэхээр энэ түүхээр би юу хэлэх гээд байна гэхээр бидний амьдралд хүн болгонд янз бүрийн томоохон асуултууд тулгарчлаад. Би ер нь аз жаргалтай байна уу? Би зөв карьерээ сонгосон уу? Би энэ карьерээ цаашдаа урт хугацаанд явна гэж харж байна уу? Ер нь аз жаргал гэж яг юу юм бэ? Амьдралын утга учир гэж яг юу юм бэ? Энэ бүх асуултын хариултыг бид нэр аав ээжээсээ нэг асуув. Ах ээжээсээ нэг асуув. Бүр зарим тохиолдолд лам багш дээр очим мөргөн хариу нэхэн. Яг үнэндээ энэ бүхний хариулт чиний сэтгэл зүрхэнд ойрхон байж л байдаг. А харин тэр хол мэт боловч боломжгүй юм шиг боловч хэцүү тэрхүү асуултын хариултыг олж авч имийг та бүхэн номоос олж авдаг. Ном та бүхэн тэр амьдралчин тохиолдож байгаа, амьдралчин тулгарч байгаа тэр томоохон асуултуудад хүрэх гүүрчин болж чаддаг. Хүрэх гэрлийг гэрлүүлж өгдөг. За, баярлалаа та бүхэнд.